Бичлэгээр амлсан ёсоор part одоо Standoff-ийн юуг part 3 болгоно, 3 болгоно гэсэн. Тэгээд амласан ёсоор одоо mid ээ хийж байна. За, одоо mid ийн line up чи. Тэгээ хүсвэл энэ бичлэг чамд таалагдвал like and sub. Баярлалаа. Тэгээ smoke-наас эхэлнэ. Энд энэ боломж зогсож байгаад ингэж ингээд энэ яадаг smoke хийхээр ингэж үүдийг устгаж өгдөг. Энэ энэний үүдийг яг гоо ингэж л энийг бол харах боломжгүй. Энийг бол автаа харна. Энэ л энэ давуу талтай smoke. Энийг харахгүй. Энэ яаж байгаа вэ гэхээр энэ хавь эзлүүлсэн тохиолдолд хийдэг smoke л байхгүй да. Тэгээд ойлгож. Энэ хавь эзэлсэн, тэгээд энэ mid ч юм flash авыг ингэж зүгээр ингээл. Эсвэл өөрөө гарах юм бол. Тэгвэл Батын цайр хүртэл айл юм чи. За, тэгээд нөгөөх тийм ингээд болчихж байгаа юм байна. Тэгээ sorry. Энийг мэдэх нь. Тэгээд нөгөөх нэг ийм smoke байгаа. Яг энийг ингэж идээд ингээд харчлаа. Айлын чам хальт рефлекс сайтай бол харна. Тэгээд энэ айлын чам харах боломжтой чи тэгсэн түрүүлж харна. За, CT-гийн юунууд бол амархан да. Юу лээ? Энэ ч зогсож байгаад anti биш дээ, энэ anti ингээд үсрэн шít. Anti-н дээр. Тэгвэл энэ яадаг smoking гэхээр энийг устгадаг лөө. Би энийг устгадаг санагдаад байна ба. Тэгээд энэ хүнтэй нүгэлт чинь амар амархан. Заавал чи хоёр талаас ингэж буужингууд ингэж хажуу талаас буудах шаардлага байхгүй. Заавал чи ингэ нэг тал дээр авчиж болно нүгэлт нь 100% нүгэл. Тэгээд flash гранат бол ойлгомжтой үстэй guys. Тэгэл шидгээр бол ингэж шидчихдэг. Яг орно. Шидгээр бол ингэж шидчихдэг. Яг орно. Энэ террорист бол адилхан. Шидгээр бол ингэж шидчихнэ. Тэгээд ингэж харилцаж байна. За. Тэгээд CT-гээс хийх flash гэвэл ингээд яг энэ залгагддаг байгаа. Би унтруу хийгээд байгаа шиг. Тэгээ энэ нэг сайн flash биш шүү. Ер нь энэ flash-аас өөр flash ер нь хийвэл зүгээр байдаг. Тэг өөр мэдэхгүй. Эсвэл энийг хийчих зүгээр багийн хүндээ flash хийж өгнө. Энд зогсвол зөв голоор чи ингэж. Тэгвэл энэ яадаг flash юм ингэвэл энгүүр гарч ирдэг. Энийг энгүүр. Одоо mid одоо ингэж шахаж байгаа гэж бодоход яг л орно гэсэн. Яг л дэлгэцнээ бүр яг орно. Багийн хүн ч бас тайрч болно. Тэгэхээр болгоомжтой байсан. Багийн хүн найз энэ жоохон байж аа байж шидэх гээд ингээл багийн хүн ингэж байгаа л ингээл бол. За, тэгээд энэ бичлэг чамд таалагдсан бол тэгээд like and sub. Тэгээд хүсвэл share лээрэй guys. Bye bye.